Бүтэн цаг болсоноос одоо би ямар сонин юм бэ болов? Цаг 30 минут хүлээлтлээ шүү дээ. За боли боли, ирэхгүй байгаа үстэй. Аа, биш вэ. За, ирэхгүй бол яах вэ дээ? Амны шиггүй байна да энд. Хүрэлцэж ирсэн үзэгчдээс ганц нэг хүнийг шагналчаад явна. Бэлэг гаргаад ир дээ. Бэлэг гаргаад ир. За. Яа, нэг бүчгүүн дуу. Бэлэг өгье гэж бодож ирсэн. Тэгээд энийг за танд өгч их. Яг энэ өөдөө сараа сууж байгаа. За, босоод ир, босоод ир. Санаа зоволтгүй. Хүүхдүүд хоёр охинтойгоо гэр бүлтэйгээ явж байгаа юм тийм ээ. За, олон улсын эмэгтэйчүүдийн гол баярын мэнд хүргэе. За. За, эдлийн жигүүрээс нэг эрэгтэй хүн пиво өгнө, авдар пиво өгч. За. За, энэ ах нүдний шилтэй хүүхдээ бүгдээрээ тэврээд сууцаа. За, ингээд тань удахгүй болох байгаа. Цэрэг элсийн баярын мэнд хүргэе. Энэ гэр бүлийн чинь үнэ. За, дамжуулаад. За, ингээд авдар пиво. Тоглолт өнөөдөр сайхан болж байна. За, ингээд за энэ цэцгийг би одоо бүх насныханд аль болох өгчих гээд зүтгээд байгаа юм. Тэгээд одоо эндээс нэг залуухан нэг охинд өгчий доо. За, тэр охинд өгчий. Тэр найз залуутайгаа явж байгаа юм байна. Чамд өгчий энийг заа. За. За бай. За. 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 За, намайг энэ одоо боёо ах дүү нараа урдуур суулгачаад өгөөд ийн гэж битгий бодоорой. За, хойшоо явъя. За, хойшоо яваад энэ нэг авдар пивийг өгчөө. За, яг за энэ ах өгчээ. Сайн байна уу? За, танд өгчээ. За, энэ пивийг за нүрийн буянтай сайхан инээмсэглээд сууж шин. За. За, ингээд ямар ч бэлгээ тараачлаа. За, саяны бэлэг авсан дөрвөн хүн суудлаасаа босчихгүй яаж бас хүний юмыг зүгээр авах вэ бас. Түрхэн суудлаасаа. За. За, ингээд би танд микрофон өгөө явуулъя. Энэ микрофоныг аваачаад өгчөөрэй. За, тэр бүсгүйд бас за микрофон аваачаад өгч. Ердөө микрофоноор хэдүүлээ хамтраад нэг ганц хоёр юм хийгээл тэгээд болоо. За, жүжиг маань микрофоныг за тэнд нэг залуу байсан тийм ээ. За. За, ингээд азтай үзэгчд маань надтай хамтарч нэгэн жижигхэн жүжгийг хамт тоглоно. Микрофонуудаа нэг шалгачаарай. Урд сууж байгаа эмэгтэйд би эндээс уцтай микрофон өгчээ. За. За, энийг танд өгчөө. За. За, энэ юу вэ гэхээр за энэ дөрвөн үзэгч маань дөрүүдээ босоод зогссон байна. Одоо би та бүхэндээ дүрүүдийг хуваарилъя. Дүрүүдийг хуваарилъя. Та бол миний хадам ээж. Та бол миний хадам ээж. А тэр бүсгүй бол миний хайр. А өөрөө манай гэрийн хаалганы хонх. Хаалганы хонх шиг дуугарна гэсэн үг байхгүй юу? А өөрөө миний найз. Миний найз. За, тэгэхээр яах вэ гэхээр дүрүүд бол ойлгомжтой. Одоо би яг үгнүүдийг чинь өгье. А юу вэ гэхээр эхлээд би хонхоо дарахаар хонх дуугарна. Оронгуут ээж хайчаад ирэв гэнэ. Хүргэн чинь оройтсон. Сайн байна уу ээжээ гэхээр хайчаад ирэв гэнэ. Орох уу ээжээ гэхээр оруулахгүй гэнэ. Оруулаач гэнэ. Орохгүй гэнэ. Оруулаач гэнэ. Оруулахгүй гэнэ. Оруулаач гэнэ. Оруулахгүй гэхээр би хайртай штэ гэхээр тэндээс боёо явж ганц юм ууя гэрээ заа юу. Тэгээд болоо. Манай жүжиг бол. За, ойлгомжтой. Ойлгомжтой хонхоор эхэлнэ жүжиг. За, анхаар жүжиг эхэллээ. За, энэ өнөөдөр нэр ямар хүйтэн бороотой өдөр вэ? Хадманд амьдрах ч бас хэцүү байдаг юм байна да. За, оръё доо. Дон дон. За, манай уучлаарай, саяны хонх бол ерөнхийдөө болж байна. Гэхдээ наад чинь бас нэг 50 60-аад оны үеийн хонх дуугараад байна л да. Дон дон манай хадмагч их баян байхгүй юу? Хөхөөн дуу, шувуун жиргээ тийм ээ? Микрофонууд аль болох ойрхон барина шүү манайхаан. За, явлаа. Жүжиг эхэллээ. Ку ку. Ку ку. Ку ку. Сайн байна уу ээжээ? Хаач өдрөө. Орчих уу ээжээ? Оруулахгүй. Оруулаач. Оруулахгүй. Оруулъя. Оруулахгүй. Оруулъя. Оруулахгүй. Оруулъя л да. Оруулахгүй. Оруулъя. Оруулахгүй. Оруулчих л да. Би хайртай штэ одоо. Ямар их оруулъя оруулахгүй гэдэг юм бэ? За, ердөө тэгээд болно шүү. Ердөө дөрөв л хийж байгаа юм байна шүү. За, анхааралтай болж байна. Манай эхний гурван жүжигчин маш сайн байна. Явлаа. Ку-ку. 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 Сайн байна уу? Хаачаа тэр. Орчихгүй чи. Оруулахгүй. Оруулъя. Оруулахгүй. Оруулъя л даа. Оруулахгүй. Оруулъя. Оруулахгүй. Би хайртай штэ. Яасан бэ? Ямар айлын хэрэг дуртай юм бэ? Энэ жоохон айл жоохон хэрүүл маргаан болчоо. Бүр харцсан зогс. За, ёстой гоё юм болох нь даа гэсэн. Шууд шууд биш үү заа юу. За, анхаар манай жүжигч маш сайн байна. Явлаа. Ку-ку. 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 Сайн байна уу чи? Хаачаа тэр. Орчих уу чи? Оруулахгүй. Оруулъя. Оруулахгүй. Оруулъя л даа. Оруулахгүй. Орчих уу? Оруулъя. Оруулахгүй. Орчих уу? Би хайртай штэ. За боёо яаж ганц юм боёо. Баярлалаа! За, баярлалаа. За, баярлалаа. Ингээд надтай хамтарч тоглосон энэ үзэгчдэдээ баярлалаа. Дэмжсэн та бүхэндээ баярлалаа. Манай тоглолт үргэлжилж байна. Баярлалаа. Ав. За сайн уу миний охин. Сайн. Айгүй гоё мөрөөдөө сууж байхын 40 мянгатай атмаа хүрлээ гэдээ өөрийгөө малгайгаа тавьсан. Мөрөөдөө сууж байхад бодол таслуулаа ичих юм аа нэр. За миний охин, хичээл номоо сайн давтаарай. За, давтаж байгаа. Хичээл номоо сайн давт, онц монц сур, айлын хүүхдүүд онц монц сураад байхад юм уунаас нь дутсан яа. Тэгээ чи муу зуу сураад аав маавынхаа чихмхийг халууцуулаад малууцуулаад явсан мэд. Тэгэхгүй аав. Аав нь өнөөдрөөс эхлээ шинээр амьдрнаа. Шийдсэн. Аа. Яаж гээч? Яах чам? Танилцах албанд зар өгсөн байгаа. Эхнэр авнаа. Өнөөдөр 2 цагаас 3 цагийн хооронд манай гэрийн үүдэнд баахан хүүхнүүд ирнэ. Тэр дундаас шилд сонгож байгаа заяаныхаа нэг болон чамд ээж чамайг ээжтэй болгоно. Аава, надад бэр эгч байгаа шүү дээ. Ээ, миний охин, юу ярьж байгаа юм бэ? Бэр эгч чинь миний ч бэр эгч шүү дээ. Ер нь тэгээд ээж гэдэг хүн чинь өөр хүн байдаг шүү дээ. Чи ангийнхныхаа бодолтой ангийнхан чи юу гэж байна? Аава, ээжээ гэж чи тэгэхэд юу гэх юм? Аава, аава гэх юм уу? Аава, таалагдахгүй би ингэ шүү заа юу. А миний охин, аль болохоор л ингэхийг бодоорой мэдэв үү? За, тэгээ хичээл номоо сайн давтаж бай заа юу. Аха. Мэдэхгүй чадахгүй юм байвал ааваасаа асууж бай. Аав нь ч гэсэндээ бас хүн юм чинь бас хааяа мэдэхгүй чадахгүй юм гардаг байхгүй юу? Бас олонны дундаас асуух юм болгоомжтой асууж бай заа юу. Танд уу? Өчигдөр би ёстой баларсан шүү дээ. Синус, косинус гэчээд дээрэс нь катангенс, тангенс гэж байдаг юм байлээ шүү дээ. Яана. Тийш дээ. Би ажлынхантайгаа байхгүй гэж маргалдаад онигоонд орсон шүү дээ. Сүүлдээ бүр манай ажлынхан намайг хүрлээх юм болоод цаан чи катангенс ирж явна гэдэг болсон шүү дээ. Яана. Нүдний бол насны онигоо нэр үхэн хөхтлээ өнгөрөхөд аяг бол нөхөр катангенс нь хүнлэг энэрэнгүй дарангуй юу гэх бол бараг тэгэхээр шахуу юм болсон шүү дээ. Тийм үү? Тийм. Аав, тэгвэл одоо хоёулаа чи би танаас нэг юм асуучих уу? За, асуу. За, тэгээ. Аава, А Б С гурвалжингийн В ол гэж байгаа байхгүй юу? Юу? А Б С гурвалжингийн В ол гэсэн юм аа. А В юу гэдэг байгаа юм бэ? А Б С гурван таны үзэлтэй. А В Ч гэж Ч биш, эс биш дээ. Ийм амархан юм мэдэхгүй чинь эс үсэг л байж дээ. Тэгэхээр ингэж байгаа байхгүй энэ гурвалжин мурвалжин бол огт хамаа байхгүй. Тэгээд тэгэхээр ингэж байгаа байхгүй А В С А В С А В С А В А В С авс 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 гэсэн үг байж дээ нэр. Одоо ийм амархан юм мэдэхгүй тэгээд 7 дугаар ангийн хүүхэд гээд байгаа. Тэгээд хүрлээгийн хүүхэд гээд байгаа тэгээд удар судраа мэдэхэд яадаг хүн бэ чи? Аа, ёстой аймар амархан юм шүү дээ. Авс гэд. Аава, одоо би дахиад нэг юм асууж өгөх үү? За. Аава, би энэ хичээл дээр байгаагүй байхгүй юу? За. Тэгээ араа тоон дотор үсгнүүд яваад байгаа юм аа. Юу? Тоон дотор үсэг яваад байгаа байхгүй юу? Аа, наадах чинь бол багшийн чинь л алдаа юм шиг байна да. За, юу гэж нэг за хэл дээ. Хоёр х дээр нэмдэг нь уу гэдэг байгаа байхгүй юу? Хоёр х нэмдэг нь уу? Оо, тийм. За, нааш аваад ир тэ. Чи миний үед ийм байгаагүй л юм да. Хоёр х нэм. За, энэ хоёрын тоо бол байхгүй шүү дээ. Хоёрын тоо бол огт хамаахгүй. Х х х о х о х х о х хо. А энэ буруу оруулаад бичсэн юм шүү. Буруу харуулаа бичсэн биш үү? О х о х о охо. Оо, энэ чинь айгүй амархан юм. Авээс авс ох охо. Авс охо. Ийм амархан юм мэдэхгүй нэрээ. Тэгээд 7 дугаар ангийн хүүхэд, тэгээд аав наадах чинь 7 дугаар ангид биччихээд онц аваад явж байлаа нэр. Залуу цагийн дурсамж бодогдлоо. Ийм амархан юм уу? Тий. Авс уух гээд үү? Тийм шүү дээ нэрээ. За, тэгээд аавынхаа эзгүй хойгуур бэр эгчээс асууж мэдэв үү? Тэгнэ, ааваа. Бэр эгч нэгснээс бэр эгчээсээ буянтай хүн шүү дээ. Ямар бурхны зориг тойргоор бидэнтэй учирсан юм бол доо. Манай гэрийн хамаг гэрэл гэгээ амьдралын минь баяр баясгалан шүү дээ. Харин тийм ээ. Ааваа. А? Ой, бэр эгч. Оо, манай мó бэр эгч ороод ирлээ. Сайн уу, миний бэр эгч? Сайн уу, бэр эгч? Сайн, сайн, сайн. Сайн зүү тавьсан юм уу? Хараад ажил гэр ажил гэр ажил гэргэл биднийг хамаг нуруундаа үүрч яваа хүн шүү дээ. Эгч нэг цай тавиад хоол идсэн үү? Идсэн. За, одоох нэг цай тавиад одоох. Чи бэр эгчийг хараад байгаарай. Нэг газар тогтно гэж явахгүй шүү дээ. Мөнгө ус шиг л ингэж явдаг хүн шүү дээ. Харин тийм За, ээ. яаж чинь миний дүү? Зүгээрээ, зүгээр. Ажил төрөлн гайгүй юу? Гайгүй. Угаасан цамц мамц өмсөөрөө эндүүцэн юм байгаа шүү заа юу. За. Би нэг ганцаараа нэг гэр бүл хүүхдэн шиг битгий доодороо эргээд яваад. За. За юу? За, бэр эгч өнөөдөр хэсэгтээ дүү нь шинээр амьдралаа. За. Би танилцах албан зар өгсөн. Эхнэр авлаа. За. Охиноо ээжтэй болгоё. За, болоо, одоо энэ хүн таньтай шүү дээ. Нээрээ эхнэр авна гэснээс манай ах ирнэ шүү дээ. Ямар ах вэ? Яагаад нөгөө нэг тэрэг цагдаагийн газраар олон жил ажилласан. Яана. Лавга. Яана, өнөөдөр ирэх юм уу? Энэрлгүй хорвоо. Ээ, бурхан минь. Ямар сайнтай л энэрлгүй хорвоо гэдгийг шүү дээ. Тийм ээ, тийм. Би мэдсэн шүү дээ. Тийм шүү дээ. Ээжийг бүр 72 суулгаж ирсэн шүү дээ. Тийм аймар хүн шүү. Ноднин ирээд буцахдаа за хүрлээ, чи хойд ирэхэд авгай аваагүй байгаад үзээрэй. Чамтай хатуу ирнэ шүү нөхөр. Тийм шүү дээ. Одоо авгайгаа Би авгай мавгайгаа авлаа. За, дэмжиж өгөөрэй. Тэгнэ тэгнэ. Чи тосолсон гутлаа өмссөн биз дээ. Битгий нэг доодор оргио яваад байгаарай. Миний түг хичээл нь гайгүй юу? Би л нэг аав ээжгүй гэсэн шиг битгий янз бүр оргио яваад байгаарай мэдэв үү? Эгч чинь байхад бэр эгч нь байхад болно шүү заа юу. Эгч чинь ээж оронд ээж болж чадна за. Бэр эгч, одоо би танаас нэг юм асуух үү? За, тэг. Бэр эгч араа надад байдаг үгийг долоон чи ялгаж ялга гэсэн баг. Амархан штэ. Надаас надаар надаг надаг минь надаг мó واخгүй. За. За. Бэр эгч одоо нэг юм асууя. Юу вэ? Бэр эгч араа үлгэр зохиож ирсэн баг бид нарыг. Үлгэр бэлэн үлгэр болдгоо юм уу? Болно шүү дээ. Нэг ийм бэлэн үлгэр байдаг штэ. Хоёр шоргоолж явж байгаа нэг нь дэрсэн тэгэлдээ усандаа очичдөг байхгүй юу? Нэг шоргоолж нь гахаан дээр очиж хэлдэг. Гахаа хаа хялгаж зугаж хялгасаар би дээш тунд найзгаа аврах гэдэг. Гахаад чинь самар авчир гэдэг. Модон дээр очиж модоо самар гоо самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аврах гэдэг. Мод чи хэрээг зайлуул гэдэг. Хэрэг модоос шалгаж мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад өндөг өгнө хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аврах гэдэг. Тэгсэн чинь хэрээг чи өндөг авчир гэдэг. Дахиад дээр очиод дахиад өндөг өгч өндгийг би хүрээнд өгнө хүрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аврах гэдэг. Тэгсэн чинь дахиад будаа авчир гэдгийг. Цөөрөм дээр очиод цөөрмөө будаа өгч будаа би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хүрээнд өгнө хүрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аврах гэдгийг. Цөөрөмд чи хулганыг зайлуул гэдгийг. Хулга цөөрөмс зайлуул цөөрөм надад будаа өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хүрээнд өгнө хүрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аврах гэдгийг. Ойлгосноо? Тэгсэн чинь муур тэгсэн чинь сүү авчир гэдгийг үнэн дээр очиод үнэ сүүгөө сүүг би мууранд өгнө муур хулганаас одоо хулган цөөрөм надад будааг өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хүрээнд өгнө хүрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аврах гэдгийг. Тэгсэн чинь үнэ тэгсэн чинь тэгсэн өвс авчир гэдгийг. Хүн дээр очиод хүнгээ өвс өгөөч өвсийг би үнээнд өгнө үнэ надад сүү өгнө сүүг би мууранд өгнө муур хулганаас одоо хулган цөөрөм надад будааг өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хүрээнд өгнө хүрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аврах гэдгийг. Йоо. Ёстой гоё бэр эгч. Тэгээ амар сайхан та жаргадгийг энэ уу шиг уурлаж байгаа байхаа. Яасан? Хамаг хийг нь гаргаа ирчлээ. За. За болсон уу тэгээд за тэмдэглээд авчаарай. Та нар энэ ажээдгээ янзалчихад яадаг юм бэ та нар чи? Ахмахтай хэлэхгүй яасан юм бэ? Аа маавараа янз тэр тогны утсан чи хүрвэ чи. Чи тогон цохиулбал чамаас юу ч үлдэхгүй шүү. Энийг ядаж чааш атерх байна уу? Байхгүй шүү дээ. Би өөрөө чаашлуулахаас яана. Тогон цохиулах хэвээр аюултай шүү. Бэр эгч шүү. Яа хэлээд байсан шүү дээ. Хэлээд байсан шүү дээ. Хэлээд байсан шүү дээ. Тогон цохиулмаа гэдэг ах чинь. Йоо, ямар аймар сонин болчихвоо. Би хаана байна? Эгч нь хаана байна? Гэртээ байна уу? Яана нөө Солонгосын кинонд шиг санах төхөөрөмж маань эвдэрч үү яаж вэ? Юм санахгүй байх. Эгч нь очиод сайн нөө тогноос барьж гахаа гарч ирээд сараа юу яриад байгаа юм бэ? Юу яасан байхгүй ямар тэнэг юм бэ? Эгч чинь зүгээрээ зүгээр санаа зоволтгүй. Би зөв зүгээрээ жоо яасан байхгүй юу? Яг чи атерх авах чи дахиад гарч өндөг өгөөд юу яриад байгаа юм? Юу солиороод байгаа юм бэ? Яана эгч чинь бүр толгой үлгэр холилдоод байна эгч. Эгч чинь зүг зүгээр байсан шүү, чи худлаа гэвэл намайг үнэнээс асуугаарай. Юу юм? Юу солиороод байгаа? Эгч чинь аймар тэнэг болчихлоо. Би ээж дуудлаа яг. Эмч хэрэггүй, эмч гаднаас дахиад гахай хоёртой ороод ирлээ. Йоо, аймар тэнэг болчихлоо эгч чинь. Эгч чинь зүгээр одоо эгчээсээ битгий эгч чинь зөв зүгээр чи эгчийгээ харал зөв зүгээр байгаа шүү дээ. Чи надаас будаа авах уу? Юу яриад байгаа бэ? Юу солиороод байгаа юм? Ямар тэнэг юм бэ? Йоо, эгч чинь зүгээр аа. Та одоо тайвширч чад өөрийгөө гоё өөрийгөө тайвшруулъя. Би их тайван байна. Би тогон цохиулаагүй. Би их сайхан хүүхэн. Би гүнж юм байна. Эгч чинь одоо зүгээр зүгээр. Тайвширсан уу? Одоо тайвширсан. Эгчийгээ чи шалгасан ч болно. Эгч чинь зөв зүгээр тий. За тэгээ эгч 3 3 хэд вэ? 3 3 9 гахаа. Юу юм? Аппа миний дөө эгчийгээ уучлаарай. Яана эгч чинь өстө аймар тэнэг болчихжээ нээрээ. Оо энэ чи гаднаас нээрээ хөөрхий миний юм уу? За гахайхаа ялгасан өгөөч. Гүй гүй гүй. Ханиа ханиа гүрдлээ өгөөч. Юу яриад Миний хань тогон цохиулаад найз аймар тэнэг болчихоод байна хараад. Аймар тэнэг болдог юм байна түн тогон цохиулгаар. Чиний наа ус толгой чи яасан За яг бай сүүлийн үеийн загвар, сүүлийн үеийн загвар. Хөдөө бариад байгаа. Йоо би бурхнаас гуйж, бурхан минь надад сайхан хань хайрлаач. Бурхан надад хөөрхөн бүдүүн хань хайрласан. За. Юу яриад байгаа юм? Яг бай тогон цохиулаад. Ой. Усыг өдр. За би усыг өдр. Хүү хүзүү ус. За тэгээ би одоохоо юу толгой эргээд аймар тэнэг байна. Би бүр тавьснаа мэдэхгүй байх штэ. Яа ямар тэнэг юм бэ нээрээ. Чи ёстой аймар байдаг юм байна. Яа яа. Яа яа би одоох байж энэ нохой олдоох тэгээ эргэж гарч ирээд ажил бас их байх шүү. Чи хурдлаач ээ юу хийгээд юм бэ? За. Яа яа. За. Яа яа. На. Яа шалгалаа штэ. Харин тийм ээ би сая андуураад юу явчлаа цайгаа аваад ирлээ штэ. Би ямар тэнэг юм бэ? Би сая уг нь авъя гэж бодог очиж чи дахиад надад энийг гүй юу яриад байгаа юм? Аймар тэнэг болчихно би нээрээ. Энэ одоо чи одоо юу яриад байгаа юм бэ? Тогон цохиулаад. Үсгэлдгээс ихсэж тэгээд илийн балай юм яриад явах. За зүгээр зүгээр. Йоо жоох бантан хийгээд. За би бантан хийгээд чи хань ижлээ хайрлаач тэ. Хүмүүс баяр наадам өнгөрчөөд байхад бас хань ижлээ хайрлаад юм үзүүлээд инээ тэрээгээд ах чинь нээрээ. Та нар нээрээ яасгүй ойлгож өмнө тулаан хийгээд өдөр шөнөгүй за нэг жоохон дуг хийдэг юм уу? За энэ хавьд орж оруу залхуурж гинөө энэ дунд чи яшиг зүгээр. Йоо нээрээ. За болоо. Яасан бэ мөөги? Юу болов? Тэр их чи балаа. Яасан бэ? За ямар нэгэн хүн хүрч ирээд асуудал байхгүй гэж хэлээ. Бас хэрэг хийсэн үү чи ямар гүйлтэй юм бэ мөөги? Эднийх нэр ямар сонин улс юм бэ? Яана одоо? Яасан миний дөө? За амрыг. Сайн байна уу миний дөө? Байхгүй тийм хүн байхгүй. Байхгүй би бэр их чинь байна. Би андгаалъя. Чи мөөги юу? Чи одоо юу загдаа вэ? Хөөч болооч ээ чи хөөч. Гамбаа болооч ээ чи. Төрийн хүний эсрэг хөөч болооч ээ гамбаа би чи яана хөөч яана отгоо яана мөөги чи цаанаа байж цаг дээрээ дахиж аваа явчлаа. Чи их чинь араас нь явахгүй болохгүй шүү дээ. Хаачихад байгаа юм бэ? Гахаа дахиад аваа. Ахыг чинь дахиад цагдаа аваа явчлаа шүү дээ. Яана бэрэгчээ та ирээрээ. Яах вэ? Хэлээд байсан шүү дээ би чамд. Хэлээд байх чинь ингэж яадаг. Болооч та нар юм. Хаашаа идэр нэр. Йоо эднийхэн гэхээр дандаа юм сонин улс. Йоо. Бэрэгчээ би танд амлаж ирсэн байх аа. Өнөөдөр би танилцах албан зар өгсөн гэж. Би эхнэр авлаа. Миний эхнэр болох бүсгүй. Танилц. За сайн байна уу эгч ээ? Сайн байна уу миний дүү? Хөө хэн гэдэг гэсэн бэ? Аа намайг Одноо гэдэг би банкнд ажилладаг. Банкнд ажилладаг ёстой гоё ажил шүү дээ. За тэгээд миний дүүтэй за би юу яа нэг аяга цай төхүүлж өгье л дөө. Ямар ганган юм бэ? Отгоо миний охин гараад ирээ. Нааш. За танилц. Чиний ээж болох бүсгүй. Сайн байна уу миний дүү? Таалагдахгүй байна. Йоо. За. Хоош. Хой, яасан бэ? Юу болоод байгаа бэ? Орж гарч гүйлдэ. Хой. Хүүшээ. Яагаад Сайн байна уу та? Малчин бүсгүй Тоги. Юу болоод байгаа юм бэ? Сайн чи ийшээ аваад гүйснээ эргээд ирэхдээ цэнхэр юу болоод би тогон цохиул аймар тэнэг болчихжээ нэр. Отгоо! Отгоо чи гараад ирээч энэ хүнтэй би нэг хялтаа идэ амсуулъя цай зүү хийж өгье. Йоо, Миний охин танилц чиний ээж болох бүсгүй. Ямар хөөрхөн охин бэ? Миний охин ээж дээр дээ. Над чинь таалагдахгүй байна. Болооч чи одоо дандаа чихэр михэр идчихээд Сайн байна уу эгч ээ? Сайн байна уу юу вэ? Сайн байна уу? Чи дээлээ өмсөөч. Юу гэнэ? Юу юугүй гэрт орж хамаг хувцсаа тайлах дээлээ өмсөөч. Үгүй эгчээ уучлаарай, би угаасаа ийм хувцастай. Юу яриад байгаа юм бэ? Энэ чинь юу вэ? А? Отгоо! Отгоо миний охин гараа. А, энэ чинь юу болоод байгаа юм? Чиний ээж болох бүсгүй. Сайн байна уу миний охин? Яасан хөөрхөн охин бэ? Надад чинь бүр таалагдахгүй. Бүр таалагдахгүй. Чи болиоч хүрэлээ хэдийн дагуулж ирдэг юм бэ чи? Амьдрал ямар солигддог тэмдэг үү? Болиоч чи ер нь тогтсон юмтай байгаач. Тэр эгч би нэг авгай авч нэг сайхан амьдрмаар байна шүү дээ. Чи манай охинд ямар ч хүн таалагдахгүй таныг дэмжиж өгөх гэж гуйсан биз дээ. За. Амьдрал ямар удахгүй юм. За болиоч ээ. Би яа? Түнхэндээ хуураа гаргах чи дандаа. Болиоч ээ. Тэгээ дандаа цүнхэндээ хуурай гаргах. Эгч нэг шалаа угаагаад та нарт аятайгаа хоол хийж Би эгч. А? Би эгч таны нөгөө энэрлгүй хорвоо гэдэг ах чинь ирлээ. Ах уу? Яана. Сайн уу? Ямар аймаар барих гэж байгаа юм шиг орж ирдэг юм бэ? Шууд үнэлэх үзүүлэлт явъя гэж байгаа юм шиг орж ирдэг юм. Аймаар орж ирдэг юм бэ та чи одоо. Чи тэр нь жилээс ирэх тусам л улам л дордоод байх юм аа. Зүгээрээ зүгээр зүгээр. Наад өмсөн зүүсэн. Үгүй энэ үс гэзэг толгойн чинь байж байгаа ер нь яагаа вэ? Зүгээрээ зүгээр сүүлийн үеийн загвар. Хүүхнүүд сайн мартаар ингэж гангарсан энийг бухал гэдэг юм. Та мэдгүй бухалдсан өвс бухал гэдэг загвар. Бухлаа. Оросоор бол дижитал 220 киловатт гэдэг загвар. Юу гэнэ? Дижитал 220 киловатт гэдэг загвар аа. Үсчин мүсчинд орохгүй амар зүгээр 220-оос барьлаа паа гэд болоо. Амар шүү дээ. Айгүй хурдан. За сайн байх. Чи одоо надтай хамт тэгвэл явах юм уу? Тэндээ очих юм бол ээж аав ах дүү хамаатан садан гээд харж хандах улсууд зөндөө байна. Энд хаа хамаагүй. Хүний улсуудыг харж хандаж асрах гэж хөл гараа хугалчих гал гүйгээд явах юм аа. Үргэлж хүн гойчлох та болиоч бас болох гол бусдын адил болох гол байж штэ. Айлын би энэ айлын чинь би бэрнэ за юу. Алтан бэрнэ тэгж ярих юм за юу. Чи алтан бэрнэ биш. Энэ айлын алтан зарцан юм шиг байна. Би одоо өөр дийлэгдэг болцсон тэр тэр юу вэ? Өөрөө угаахгүй чи. Өөрөө угаа чи. Хэзээ би чамд юм чи угаадаг чи өөрөө угаахгүй чи. Ингэдэг болсон штэ. Өөрсдөр нь юм хийлэгдэг болсон. Энэ нэг юм одоо болтол эхнэр аваагүй байна уу? Наадах чи одоо авах гэж байгаа, авах гэж байгаа. Хэрвээ энэ нэг юм эхнэр авчвал уул нь миний дүүд л ханьтай юм даа. За. За. Өөр юу вэ танаар? Энд байж байгаа. Зүгээрээ ахаа битгий хүн гойчлоод ил та. Энэ одоо бас юу ороод ирэв вэ хөөш? Энэ гэрт чи одоо гадна дотор ямар олон хүн орж гардаг болов аа? Түрүүн нэг цагдаа ороод ирсэн байсан. Одоо бас нэг үзүүрлсэн аран шиг юм ороод ирсэн байна. Барьж аваад зодчих нь уу? Хэлсэн штэ чам. Таньж энэ таньда таныг таньж чи мэдээ хүний нэр тогтоодгүй маа зүгээр хэл дахиад хэл. Ахаа намайг Гамбаа гэдэг чинь. Гамбаа яг мэдэж байна, мэдэж байна. Олон жилийн өмнө. Чиний нөгөө нөхөр чинь үстэй. Тий. За Дамбаа. Дамбаа биш ээ хүний нэр тогтоодгүй штэ. Хэдхэн секундын дараа мартна. Үгүй Гамбаа. Тийм. Би мэднэ. Хүний нэрийг бүтэн хэлчихээч. Битгий надад за. За. За Норвоо. Норвоо биш. Хэрвээ энэ Үгүй ахаа та нэг л андуураад байна. Гамбаа шүү дээ. Битгий хүнд эвгүй сэтгэл төрүүлдэ. Үнэн. За би мэднэ. За. За Цэрэн самбаа. Цэрэн самбаа биш ээ. Дахиад намайг ирэхэд хэрвээ миний дүү ийм байдалтай байвал уу? За болиоч. Би чамд зүгээр нэг нүгөө хэлье. Дараа жил ирэхэд хэрвээ ийм байх юм бол Ринчин самбуу тоо ирэх шууд салгана. Хүний нэр тогтоохгүй шүү дээ нах нэрээ. За асуу нэг аяга цайз уулгая. Чи нэг ээжийгээ ч асуучихгүй маа. Оо яана ээж сайн уу нэрээ. Тогон цохиулаад айгүй сонин болчихсон шүү дээ. Тэр яг ээж сайн уу? За асууж байгаа нь ямаа даа. Аа. Ээжийг дөнгөж саяхан мөрдөнд суулгасан. Яалаа гэж. Айлд ороод хориотой ангийн махаар хийсэн хоол хийж идэж байгаад надад баригдсан. За болио айлын өгсөн хоолыг идсэн хүнийг та мөрдөнд хийгээд тахтай болиоч ах та болиоч. Ичдгүй юм бэ та? Харин хам хэрэгтнээр сэжиглэгдээд одоо байцаалтанд сууж байгаа. Бусдыгаа хэлэхгүй гүрийгээд л сууж байна. Яаж мэдх юм бэ өөрийн хоол идсэний төлөө та болиоч ахаа. Чиний хэрэг ч гэсэн сэдрэх юм бол эвгүй шүү. За болиороо хэзээ би ямар хэрэг хийсэн та болиороо би ёстой ариун цагаан анти шүү нэрийг надад тийм хэрэг мэрэг байхгүй шүү та зүгээр байгаа. Дунд ангид байхдаа нэг хүүхдээс төрийн үзэг гуйж аваад өгөөгүй байхаа. За тийм. Тэр хэрэг чинь сэдэрвэл ээжтэй ханьтай мөрдөнд суух л болно шүү. За та боль тэр чинь ямар хэрэг гэдгийг та боль та. Боль нээрээ тэрийг ямар хэрэг гэдгийг та? Хэрээ мянган жил насалсан ч хараараа. Хэрэг мянган жил болсон ч хуучирдаггүй гэж нэг үг байдаг шүү. Та болж үз, болж үз, болж үз. Та ер нь болиоч ээ, гадуур өчнөөн том том хэрэг байж штэ. Тэгэхэд гэрийнхнийхээ хэргийг л ухаад. Хуулийн өмнө хүн болгон тэгш эрхтэй байдаг шүү. Та болиоч ээ, та ер нь ах дүү нарынхаа хэргийг илрүүлж цолоо нэмдэг штэ. Үгээ бодож яриарай. <laughs> Бодож байна. Та одоо ээжийг цааш нь хийж байгаад хушууж авах гэж байгаа штэ. Таныг мэдж байгаа шүү бид нар за юу. Эргээд хоёулаа уулзнаа. Айгуул дараа надаар Ахмад хурандаа хийнэ үз. Баяртай Ахмадаа. Явцаа явцаа явцаа. Аль эгчин дүү нарынхаа нэг шал малаа сайхан арчаад нэг хоол унд хийгээд өгөөч. Бэрэг чи нааш өрөөд ирдэ. Яасан? Чиний утасны төлбөр хийгдээгүй гэрээ утас хаагдсан байж тээ. Хаагдсан байна. Тийм шүү дээ. Одоо би яах юм бэ? Танилцах албанд зараа өгч. Би авгай авмаар байна. Яана миний дүүгийн амьдрал шийдэгдэж явахад эгч нь яваад өгч. Яваач хурдлаач. Эгч нь хурдан яваад ирээ. Хош миний дүү тэр охиноо зам хөндлөн гарахдаа болгоомжтой гаргаарай за юу. Би дайруулчих гээд байдаг шүү. Энэ зам ёстой аюултай шүү. Би та нарт хэлдэг байх аа. Та нар энэ замаар болгоомжтой гарч ил та. Одоо энэ бэр эгчийг хар л даа та нар. Өнөөдөртөө би сахиж хонё мэдэв. Та нар одоо явж тус тусынхаа ажлыг бодоцгоо. Бэрэгчээ. Та хурдан эдгээрэй. Таныг үгүйл Ганбаах архичин болно. Мөөгийн ах шоронд орно. Аав эхнэр олдохгүй. Би хичээлдээ муу гарна штэ. Та биднийг битгий орхиорой бэрэгчээ. Би тань шиг хүний сайхан, айлын сайн бэр болно. Та манай гэр бүлийн ганц гэрэл гэгээ болсон хүн шүү. Би таны дагж хэзээ ч зовоохгүй. Би танд хайртай бэрэгчээ..